Тэгвэл эрчлийн өөрсдөө үйлдвэрлэж байгаа үрдэг шигс үхтэх түүний яаж үнэлэх нь бол тэдний эрх. Энэ дээр бол яамны зүгээс одоо үн дээр хязгаар тавих, бууруулах юм уу, нэмэх юм уу, тийм зохион зохицуултыг арах явах боломжгүй. Энэ бол цэвэр хувийн хвшлийнхний өөрсдөө зохион байгуулах ажил. Энэ дээр тэгэхээр хувийн хвшлийн өөрсдөө загварын нөлөө нэгдсэн загвар бол батлагдсан. Боловсролын байгууллагын өмч яг энэ загвараараа бол альч хувийн хвшлийн үйлдвэрүүд зөвхөн Монголдо Монгол хүний наасны оролцоотой даавар үйлдвэрлэхэд нээлттэй энэ дээр ямар нэгэн хязгаар одоо шалгуруулалт дэмжлэг өгтрүүл юм байхгүй.